Монгол эмэгтэйчүүд бол нэг юм ажлыг нугалдаг эмэгтэйчүүд байдаг шүү дээ. Нэг юм ажлыг нугалдаг, нэг юм хийж чаддаг. Та нар нэг монгол эмэгтэй хүнийг харахаар нэг юм хийлгэмээр санагддаггүй юу? Би л ингээ унтаж хэвтэх тухай боддог залуучуудыг ойлгохгүй шүү дээ. Би яг нэг юм монгол бүсгүй хүнийг харахаараа зүгээр л цаас бичиг мичиг өгөөд нэг компьютер дээр жоо ажил хийлгээ суулгах санагдчих шүү дээ. Яг нэг гараас нь юм гарах юм шиг санагдаад байдаг шүү дээ. Юм хийж чадах юм шиг харагдаад байдаг. Яг нэг юм элдэв газрын юм албан газрын тамгын газар алба нэгжийн дарга яг нэг юм эмэгтэйчүүд байдаг те. Нэг юмыг мэддэг, нэг чаддаг, нэг юм олон төрийн нүр үзсэн, олон даргын гар дамжчихсан бүр нэг юм хэн нь хэн бэ гэдгийг, хаана нь юу байдгийг, дүрэм журм нь юу юм, дотоод хууль журм нь хаана байдаг юу бүгдийг нь мэддэг те. Нэг юм хүний өдөө сараа айтайхан ярьчаач гээд хүн загнчвал загнчдаг. Бүр нэг юм тийм чиг баримжаатай байдаг шүү дээ. Яг ийм хүүхнүүд байдаг байхгүй юу? Сууж мууж байгаа нь хүртэл нэг юм хүчирхэгтэй нэг юм. Бүр цаанаас нэг юм те поз моз нь аймар шүү дээ. Яг миний ажлыг бүтээнэ гэвэл бүтээдэг, бүтээхгүй гэвэл бүтээдэггүй те. Угаасаа тэр хүч чадал нь байдаг байхгүй юу? Яг нэг хаа газрын нэг ингээд те хэлтсийн дарга марга нарт нь очиод ингээд бичиг цаасаа бариад орохоор яг нэг өөдөөс. Сайн байна уу гэхээс эхлээд мэдэгдэнэ шүү дээ. Ялангуяа яамдууд дээр сайн байна уу гэдээ оронгуут 305. 305 нь олдохгүй зүүн жигүүрээр нь гарсан чинь шатан баруун жигүүртэй байдаг ч гэх нэг юм яагаад нэг юм яам маамны байшингууд юм новшин дизайнтай байдаг те. Тэрүүгээр нь арай гэж дээшээ гараад ингээ явангуут 303 304 308 болоо наа чи те. Тэгээ энэ тэнд нэг юм номергүй булангийн цагаан хаалгануудтай оронгуут нэг бол нэг үйлчлэгч эгч ингээ зогсож чинь нэг бол нэг ах тамхи татсан хөл мөлөө гаргацсан ингэсэн байж чинь те. Яг тэр 305 хэзээ ч олддоггүй наацсан. Олох га арай гэж явангуут яг ингэ чамтай тааралдчихж байгаа байхгүй. Яг нэг дарга маргын өрөөнд ингээ дахиад нэг хавцтай юм барьсан зогсож байдаг шүү дээ. Чи энд юу яваад байгаа юм? Аль энэ наа чи юу юм, юу юм, бичиг цаас юу юм? Чи өөдөөс хараа аятайхан хэлчихдэггүй. Юу юм? Тушаал юм уу? Тогтоол юм уу? Юу юм? Тэгээд энд гарын үсэг найчсан. Тэгээд тамга найчсан. Тэгээд энэ юм цаасан цацлууд чинь нүүр лүү ирдэг. Нэг төрийн төмөр нүүр гэж тэрийг л хэлдэг баг тийм. Энэ юу юм? Чи энэ байгууллага чинь дурм журамтай, дүрмтэй, хуультай цаазтай газар энэ юу хийгээ яваад байгаа юм? Энэ чинь үддэггүй юм. Яг нэг бүтээхгүй гэхээр угаас бүтэлгүй бүх юмыг олж чаддаг тийм. Энэ хаана энэ тэгээд энэ дугаар хаана байгаа? Тушаалын дугаар энэ зурсан. Тэгээд нэгтлэн зурсан. Тэгээд хавсралт нь хаана байгаа юм бэ? Гарьяа гэтлээ. Чадал нь байгаа юм чи яах юм? Гэхдээ заримдаа нэг юм од нар сар нэг зөв таарсан үед яг ингээд нэг зөв үед яваад орохоор нэг нэх гоё ингээд миний ажлыг яг бүтээж өгөх нь гэдэг нь тодорхой байдаг те. Угаасаа чадах юм чинь. Тэ? Нэг юм орчны цаанаас сайн байна уу гэх тэгэнгүүт. За жаа хүлээч. Энэ бүр хамгийн гоё хүлээлттэй. Бүр яг шууд жинхнээсээ газар дээр нь өөр цаатал би хулаана. Нэх гоё юм цаас бичгээр нь бүтэж явааг яг цаг тухайд нь мэдээлж чаддаг те. Тэгээ цаанаа дарга нартайгаа яг юу яриад байна би ойлгохгүй шүү дээ. Нэг яриаг нэг сонсохоор ямар ч ажлын холбогдолгүй юм те. Аа сайн дараа та яасан хүүхдээ өдөөнөөс яасан юм уу? Тийм шар тусаар нь явуулсан гэж буцаж ирсэн. За болцсон шүү. Мэдэхгүй одоо төрийн ажил тэгж явд юм байлгүй. Би яг яаж болгоод байгааг нь ерөөсөө ойлгодоггүй байхгүй. Одоо тэгэл дарга чинь сайн хүн байдаг байх даа. Даргын төлөө залбирал үлдчихэж байгаа юм чи те. Дунд бас саймшрахгүй яг нэг бүтэж мүтцэн ингээ даргаар нь зурагдсан тамган дарагдсан цаас нэг гоё үг нь те. Болцсон шүү. Йоо, тэр үед л би энэ хүнд насаар өртөө болж байгааг ойлгодог те. Аа, чи нөхөртэй гэсэн юм. Аа, хүчирхэг шүү Монгол эмэгтэйчүүд ч те. Гэтэ ямар ч тийм нэг юм ажил хэрэгч бүр ингээд юм аймар албаны байсан гэсэн заримдаа нэг фитнес митнес бүр нэг хөлс пастаа хутгалдсан багт нь тааралдчихсан үү та нар? Нэг юм яман дээр бүр аймар юм байсан хүүхэн бүр ингээд зумбагийнхаа ангитай ингээд цонхоор нарсан ч юм уу. Тэгээ амар нүс мүс нь орцсон нэг юм трико мрико тултал татаж матцсан те. Гэтэ яг нэг тийм үнэхээр юм өөртөө итгэлтэй хүчирхэг юм боловсрцсан монгол эмэгтэй бүр нэг юм цаанаас л бүр өстө хэр баргийн 20 настай охинд байхгүй итгэлийг өөрөөсөө гаргадаг те. Бүр аймар тийм эртүүц мэртүүцээ татаж өмсөөд те. Энд чинь жишээ ингээ бондож мондооцсон бүр ингээд те. 1 2 а 3 хүү гэж мэ те. Яаж яах зумбагийн багш нар нэг юм сумалдаг хүүхнүүд байж те. За тэ огтоо гой бай 1 и 2 и 3 и 4 те. Нөгөөх нь бүр хөлс пастаа хутгалдсан бүр аймар хөдөлмөрч байдаг наац. Энэ зумбагийн багш нар яагаад нэг юм зүүн байдیں те. Гой бай нүгзэг орлоо гуй. Орлоо 4 1 2 и 3 и 4. Зүгээр л тэнд зүгээр ингээд зүгээр бурханлаг бие бүтээж байдаг наац те. Энэ бол асар их хөдөлмөр шүү те. Жинхэнэ монгол эмэгтэй кругозор абзац юу байдаг тэнд гарч идэг нас те. Сак шүү.